Та манай багшийн туслах 800 цахим хуудасаар зочлоод бүртгүүлэх цэсийг сонгоорой. Та өөрийн мэдээллийг үнэн зөв бөглөсний дараа төлбөр төлөх хэлбэрээ сонгоно. Таны бүртгэл илгээгдэх болно. Ингэсний дараа таны бүртгүүлсэн мэйл хаягаар нэвтрэх нэр очино. Та багшийн туслах application ийг нэвтрэхдээ мэйлээр ирсэн нэвтрэх нэр, нэг удаагийн нууц үгээ оруулаад цаашид ашиглах шинэ нууц үгийг зохиож хийснээр application нэвтрэх эрхтэй болно. Та видео хичээлээ үзээд тухайн хичээлийг текст байдлаар дэлгэрүүл судлах боломжтой ба үзсэн хичээлээ баталгаж тестээр өөрийгөө шалгах боломжтой. Та нэвтэрч ороод үзэх хичээлээ сонгоорой. Таны сонгосон хичээл сэдвийн дарааллаар орсон байна. Багшийн туслах application суралцах явцын үр дүнг хянах. Үзсэн хичээлтэй холбоотой асууж тодруулах зүйл байвал comment ээр үлдээх. Суралцах явцыг урамшуулах тэмдэгтэй.